онцлох үзэгчтэй мисс-тэй хамт байгаа та бүхэнд баярлалаа. 7 хоногийн онцлохын ярилцлага нэвтрүүлэг эхэлж байна. За нэвтрүүлгийнхаа эхэнд уламжлал ёсоор бид өнгөрч байгаа 7 хоногийн онцлох үйл явдал юу байсан бэ гэдгийг танилцуулах гэж байна. За даваа гарагт бол онцлог мэдээлэл их байлаа. Үүний нэгээр бид Дэлхийн мисс тэмцээнийг онцолж байгаамаа. За 67 дахь удаагийн Дэлхийн мисс шалгаруулах тэмцээн энэ сарын 18-ны өдөр бүгд найрамдах Хятад ард улсын Санья хотод зохиогдно. За энэ тэмцээнд дэлхийн 130 орчим говь бүсгүйчид оролцож байгаагийн нэг нь Монгол улсын иргэн Ц.Энхжингийн ингч юм а. За ингчэнтэй холбоотой мэдээллийг та бүхэнд одоо тавьчихнаар хүргэе. Мисс Ц.Энхжингийн тухайд Их Британий Кембриж их сургуулийн урлагийн сургуулийг интерьер дизайны чиглэлээр 1-р зэрэгэлтэд төгсөж, Италийн алдарт Флоренцотын дизайны их сургуульд бүтээгдэхүүний дизайны чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. За тэрээр англи, орос хэлээр чөлөөтэй ярьдаг. Ц.Энхжингийн амжилтуудын тухайд гэвэл хаврын гоёл 2010-ын шилдэг загвар өмсгчөөр шалгарч байсан. Мөн Мисс Глоб Интернэшнл 2010 тэмцээний олонний таашаалт мисс, Мисс Френдшип Интернэшнл 2010 тэмцээний дид мисс, дур булаа миссээр шалгарч байсан юм байна. Мөн Супермодель Интернэшнл 2010 тэмцээний шилдэг 6-д орсон төдийгүй Мисс Монголиа 2015-д оролцож дид мисс спорт болж исэн юм байна. Дэлхийн говь бүсгүй шалгаруулах тэмцээнд манай улс 2015 оноос эхлээд оролцож байсан. Энэ удаад 12 дахь жилд оролцож байна. За өнгөрсөн жилийн тухайд мисс баяр цэцгийн тухайд энэ тэмцээнд маш амжилттай оролцож байсан гэдгийг үзэгч та бүхэн мартаагүй байгаах. Тэгэхээр энэ удаагийн Дэлхийн мисс шалгаруулах тэмцээнд шилдэг гоцлол номер үзүүлэх шилдэг 5 говь бүсгүй шалгарсан байгаа. Түүний нэгээр нь бол манай улсын иргэн говь бүсгүй ингчин шалгараад байна. За ингчингийн тухайд бол сэвждийн Сүхбаатарын дэглэлт жалам хар бүжгийг гоцлон бүжиглэхээр болсон байна. Говь бүсгүй шалгаруулах Дэлхийн мисс тэмцээн үндсэн 5 шалгуураар титмийн эзнийг шалгаруулдаг. За тодруулж хэлэх юм бол говь бүсгүй, мисс авиас, мисс спорт, мисс топ, модель болон сүүлд шинээр нэмэгдсэн үзэгчдийн саналаар шилдэг шалгаруулдаг мультимедиа гэсэн 5 шалгуур бий болсон байгаа. Тэгэхээр энэ удаагийн тэмцээнд оролцож байгаа Ц.Энхжингийн тухайд бол тун амжилттай оролцсон баха гэсэн итгэл найдвар байгаа. Тэгэхээр Дэлхийн мисс шалгаруулах тэмцээнийг манай мисс телевиз албан ёсны эрхтэйгээр шууд дамжуулан үзүүлнэ. Тэгэхээр 11-р сарын 18-ны Монголын цагаар бол 18 цаг 30 минутад та бүхэн сувга мисс телевиз дээр тааруулаарай. I'm Angie from Mongolia. Нэгдүгээр сарын 7-ны мегмар гараг. Тэгэхээр манай мисс телевизийн Монголоо хайрлаа нэвтрүүлэг сүүлийн хэдэн дугаараараа үндэсний үйлдвэрлэлээ хөл дээр нь босгохын тулд бид юун дээр анхаарах ёстой вэ гэсэн сэдвийн хүрээнд төлхөөхөн мэдээлэл сурвалжлага бол та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр энэ 7 хоногийн дугаарт оролцсон тунгалгийг бид мегмар гарагийн онцлох үнээр нэрлэж байгаамаа. Өөрөөр хэлэх юм бол түүний тухайд манай улсын үндэсний үйлдвэрлэл уналтад ороод байна гэдгийг онцолсон. Ер нь бол Монголд хувьц үйлдвэрлэл социализмын үетэй харьцуулахад уналтад орцсон гэж хэлж болно. За социализмын үед бол 30 мянган хүн энэ салбарт ажилладаг байсан бол өнөөдөр энэ салбарт бол 1800 гаруй хүн ажиллаж байна. За оюутлын салбар бол харьцангуй олон ажлын байрыг бий болгодог. Хөрөнгө оруулалт бага шаарддаг. За оюутлын машин тавиад энгийн юмнуудыг оёод ажилчдыг сургаж дадлагжуулах тал дээр ч бас маш богино хугацаа шаарддаг. Энэ салбар ажлын байрыг үнэхээр олноор нь бий болгож чаддаг. Дээрээс нь эмэгтэйчүүдийн ажлын байрыг бий болгоход хувь нэмэр оруулах голлох салбар гэдгийг мэргэжлийн хүмүүс бол онцолж тодтогч байдаг юм а. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж ажлын байр бий болгох боломж болцоо бол дүүрэн байгаа. Хамгийн гол нь энэ салбарыг дэмжсэн төрийн бодлого маш их өгүүлэгдэж байна гэдгийг Монголоо хайрлын нэвтрүүлэгт оролцож байсан оролцогчдын тухайд бол онцолж байлаа. 11-р сарын 8-ны лав гараг. За энэ өдөр засгийн газрын ээлжид хуралдаан болсон. Үүнээс гадна Монгол улсын ерөнхий сайдын тухайд Монгол улсад ажиллаж байгаа гадны төлөөлөгчдийг хүлээн авч уулзсан. За тэр дотроо бүгд найрамдах нэтгэг улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүр эрх элчин сайдыг хүлээн авч уулзсан байгаа. За энэ үеэр боловсруулах үйлдвэрийг нэтгэгээс авах зээлээр барьж байгуулах болно гэдгийг ерөнхий сайд бол мэдгдсэн байгаа. Тэгэхээр энэ асуудал бол анх удаа яригдж байгаа зүйл биш. Өмнө нь ч гэсэн яригдж байсан. За ялангуяа 29 дахь ерөнхий сайдын үед бол
яриа хэлэлцээр түлхүүхэн хийгдэж энэтхгээс авах зээлийн зориулт бас их тодорхой болж исэн гэдгийг онцолж хэлье. Засгийн газрын зүгээс бүгд найрамдах энэтхэг улсын экспорт импорт банк хоорондын 1 тэрбум Америк долларын зээлээр газрын тус боловсруулах үйлдвэр барих төслийг санхүүжүүлэхээр болсон. За гэхдээ энэ шийдвэр гараад 2 жил орчмын хугацаа болж байна. Ингэж удаашрах болсон нь энэтхэг улсаас авах зээлээр эхлээд төмөр замын дэд бүтэц барихад зарцуулна гэсэн яриа хэлцээр хийгдэж байсан бол сүүлдээ зориултыг нь өөрчилж боловсруулах үйлдвэр барихад зарцуулах зөвшөөрлийг энэтхэгийн талаас олгосон юм а. За одоо газрын тус боловсруулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэлийг энэтхэгийн зөвлөх үйлчилгээний 2 компани гүйцэтгэж байна. За энэтхгээс Монгол улсад суугаа элчин сайдын тухайд бол эх он буюу 2018 он гарангууд за холбогдох сонгон шалгаруултыг зарлахад бэлэн болсон гэдэг ийм мэдээллийг өгсөн. Ер нь манай бас газрын тус боловсруулах үйлдвэртэй болсноор ямар ашигтай юм бэ гэдэг талаар одоо товчхондоо та бүхэнд эдийн засгийн үзүүлэлтийг харуулъя. За энэтхгээс авах 1 тэрбум Америк долларын зээлийн тухайд бол 700 саяыг нь боловсруулах үйлдвэр барихад 264 саяыг нь дамжуулах хоолой барихад зарцуулахаар урьдчилан техник эдийн засгийн үндэслэлтэд тусгаад байгаамаа. За үүнээс гадна жилд 1.5 сая тонн газрын тус боловсруулж Евро стандартын шаардлага хангасан 560 мянган тонн автобензин, 670 мянган тонн дизель түлш, 107 мянган тонн шингэрүүлсэн шатдаг хий, бусад бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ. Төсөл хэрэгжснээр дотоодын нийт бүтээгдэхүүн 10 хүртэл хувиар боловсруулах аж үйлдвэрлэл 2 дахин нэмэгдэх боломжтой болно. За үйлдвэр ашиглалтад орсноор газрын тусны бүтээгдэхүүний импорт 1 тэрбум Америк доллараар буурах бөгөөд валютын гарах урсгал 20 орчим хувиар Америк долларын ханш 18-аас 25 хүртэлх хувиар буурна гэсэн тооцоол гаргасан байна. За улсын болон орон нутгийн төсөвт бүх төрлийн татвар хураамж хэлбэрээр жилбэр 150 сая Америк доллар төвлөрч орон нутагт 600 гаруй ажлын байр бий болгох боломж бүрднэ гэж техник эдийн засгийн үндэслэлд бол тусгаад байгаа. Хамгийн гол нь энэ засгийн газар энэ авах зээлд анхаарлаа хандуулж газрын тус боловсруулах үйлдвэрээ хурдан барьж байгуулах тал дээр бас нэлээд анхаарал хандуулж ажиллах үлдэж байна. 11-р сарын 9-ний пүрэв гараг за энэ өдөр 2017 оны төсвийн тодтголд Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс бүхэлдэнд хориг тавьсан байсан энэ асуудлыг хилцээд чуулганы хуралдаанд суусан гишүүдийн 85% саналаар хоригийг хүлээж авах боломжгүй юмаа гэж шийдвэрлэлээ. Тэгэхээр ерөнхийлөгчийн зүгээс бол манай улсын эдийн засаг хүнд байна. Ялангуяа одоо олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдчихсан байгаа энэ үед халамжийн бодлогоос татгалзах хэрэгтэй юмаа. Хүүхдийн мөнгийг бол хүүхд бүрт ялгуурлахгүйгээр бол олгож болно. Гэтэл одоо багш инженер цалингаа нэмүүлье гэж шаардсны төлөө тэдэнд нэг удаагийн тэгтгэмж хэлбэрээр 300 мянган төгрөг олгож байгаа нь бол зохимжгүй зүйл. Хамгийн гол нь уул уурхаан баялагийг нийт иргэддээ тэгш хуваарлах ёстой. Гэтэл өнөөдөр уул уурхаан баялагаас олж байгаа тэр орлогыг Монголын 30 гаруйхан гэр бүл хуваагаад авж байгаа нь зохимжгүй зүйл. Энэ чиглэлд анхаарал хандуулах ёстой юмаа гэдэг байр суурийг илэрхийлж байсан. За нэр бүхий гишүүдийн зүгээс ч бас ерөнхийлөгч ер нь бол улсын хурлаас гаргасан шийдвэр тогтоолборт хориг тавих нэ. Одоо хувийн үзэл сурталаар хандлаа, ус зангидж байна ч гэдэг юм иймэрхүү байр сууриас хандж исэн бол ерөнхийлөгчийн зүгээс хийх ажилгүйдээ биш үнэхээр болохгүй байгаа учраас хориг тавьж гинэ гэдэг байр сууриа илэрхийлсэн байна. За ингээд үзэгчтэй өнгөрч байгаа 7 хоногийн онцлох үйл явдлууд, онцлох хүнийг та бүхэндээ танилцууллаа. Үргэлжлүүлээд энэ 7 хоногийн онцлох хүнтэй та бүхнийгээ уулзуулъя. 7 хоногийн онцлох хүн ярилцлагын нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр бид энэ удаад Дэлхийн миссийн тэмцээнийг онцолж байгаамаа. Учир нь Дэлхийн мисс 2017 тэмцээнд эх орноо төлөөлөн оролцож байгаа гоо бүсгүй Энхжингийн тухайд өчигдөр орооны байдлаар мисс спорт шалгуурын төрөлд шилдэг 8-д шалгарсан байна. За ингээд Дэлхийн миссийн тэмцээний эргэн тойрондох мэдээллийг та бүхэндээ өгөхөөр өнөөдөр бид Энхжингийнхаа аавыг студидд урьж авчирлаа. Тэгэхээр өнөөдрийн манай зочин бол Монгол улсын гавьяат тамирчин, олон улсын хэмжээний мастер, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спорт хорооны тамирчин, дэд хурандаа Базар хаандын Ц.Энхжингийн байгаамаа. Одоо та бүхнийгээ бид зочинтойгоо уулзуулъя. За
Сайн байна уу та? За сайн байна. Бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. Студид тавтай морил. За баяр хүргье. Эгчин Дэлхийн миссийн тэмцээнд маш амжилттай оролцож мисс спортын төрөлд шилдэг намжаал гарчлаа. Тийм, өчигдөр одоо бид нэр бас их баяртай үйл явдал боллоо. Тэгээд энэ бол Дэлхийн миссийн одоо мисс спорт гэдэг бас одоо ийм том номинац байдаг. Энд одоо шилдэг 8-д орно гэдэг бол 130 орны одоо энэ спортлог бүсгүйчүүд дундаас одоо бас шилдэг 8 орно гэдэг бол энэ бол нэлээд одоо том амжилттай. Энэ мэдээг та хамгийн өчигдөр хизээ сонсов? Тэгээ охин маань юу WeChat-аар аваа би шилдэг 8-д үлдчихлээ гэдгсэн. Тэгэхээр Энхжингийнхаа тухай мэдээлэл хойлоо үзэгчтэй өгье. Ер нь Энхжин айлын хэддэх охин бэ? За миний охин чинь дээр нэг ахтай, манай 2 хүүхэдтэй. Тэгээ айлын баг. Тийм. Айлын баг гэхээр их эрхлүүлж өсгсөн үү? Гайгүй тийм. Нэг тийм эрх биш тийм миний охин ч тийм. Ер нь бол охиныхоо ер нь бол одоо мэдлэг боловсрол бол ер нь бол их анхаарч ирсэн та. Бид нэр үзэгчтэй Энхжингийн тухай тавч мэдээлэл хүргэсэн. Ер нь бол гадаад эдний боловсрол өндөртэй, гадаадд сургууль дизайны чиглэлээр бас төгссөн хүн байлээ шүү дээ. Энэ тал дээр та нэг мэдээлэл өгөхгүй юу? Тий, тэглгүй яг. Тэгээд ер нь бол одоо энэ дэлхийн одоо гоо сайхан одоо энэ дэлхийн одоо миссийн тэмцээн гэдэг бол ер нь бол одоо сайхан зүс царайнаас гадна гоо эзэмжээс гадна ер нь бол хамгийн одоо том шалгуур нь бол одоо тэр одоо орны гоо өсгийн мэдлэг боловсролыг бол шалгуур нь бол хамгийн өндөр байдаг. Тийм учраас миний охин бол бас энэ тэмцээнд одоо ямар ч байсан тийм одоо амжилттай оролцоход бол ямар ч байсан одоо мэдлэг боловсролоор бол дутхааргүй. Тэгээд миний охин бол англи хэлтэй, орос хэлтэй. Тийм тэгээд англи сургуульд байсан, орос сургуульд сурч ирсэн. За тэгээд интерьер дизайнерын чиглэлээр миний охин одоо 10 жил байхдаа л одоо өөрөө одоо мэргэжлээ сонгогдсон байсан. Тэр нь бол өөрөө зураг зурах дуртай, тийм интерьер дизайнерын тийм мэргэжлэгт сонирхолтой хүүхэд байсан. Тэгээд тэр сонирхлын дагуу би бол бас нэг гэрээрээ хоороо тийм багш одоо багшаар хичээл заалгуулдаг байсан интерьерийн хичээлийг. Тэгээд миний охин чинь 7-8 дугаар ангид байхдаа л одоо 1-р курсын оюутны одоо хичээлийг одоо үзээд эхэлсэн байсан. Тэгээд шууд сургуулаасаа шууд шүтээсийн одоо лицей сургуульд ороод тэрийгээ одоо төгсөн гутаа одоо интерьер дизайнерын 1-р курст орсон доо. Ер нь бол айлын баг охин гэхэд багаасаа л өөрийгөө дайчлаа сурчсан охин байж тээ. Тий, ер нь бол миний охин ч айгүй тийм багын одоо тийм их төлөвлөгөөтэй тийм ээ. Одоо өөрийн гэсэн бодолтой ийм айхтар сэрхий охин байсан л та. Тэгээд сургуулаа төгсөн гутаа тэгээд өөрөө одоо бас англи хэлнийхээ одоо шалгалт малгалтыг өгөөд тэгээд одоо тэр нь одоо тэнцээ тэгээ англи руу Кембрижийн одоо урлагийн их сургуульд одоо очиж сураад одоо 4 жил сураад тэгээ тэндээ байх хугацаанд бас нэлээд одоо нийгмийн идэвхтэй ийм одоо сургуулийнхаа тийм ээ одоо захирал багш нарынхаа одоо хайр хүндэттийг одоо ангийнхныхаа хайр хүндэтийг сургуулийнхны хайр хүндэттийг татсан ийм нийгмийн идэвхтэй ийм охин байсан. Тэгээд миний охин тэнд ажиллаж байхад бол сурж байхад бол бас манад ажиллаач гэсэн саналууд ирж ирсэн. За сургууль нь манад сургуультай үлдээч багшлаач гэсэн тийм санал ирж ирсэн. Тэгээ миний охин өөрөө бас тийм зоригтой байсан учраас сургуулаа төгсөн гутаа Монголдо эргээд одоо Итали руу өшөө мэдлэг боловсролоо дээшлүүлж одоо өөрийнхөө тэр интерьер дизайнерын мэргэжлийг өшөө одоо гүнзгийрүүл сурахын тулд магистрт Италид одоо жинхэнэ одоо интерьер дизайнерын одоо үлгийн нутаг гэждэг тийм Италид загвар тийм ээ. Тийм учраас тэр загварын ертөнцид очиж тэнд одоо продукт дизайн гэдэг үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний дизайнер одоо магистрийн одоо тийм зэргийг бол нэлээд одоо өндөр зэрэгтэй хамгаалж төгссөн. 1-р зэрэгтэй тийм зэрэг олгод юм байлаа. Тэр зэргийг авахд бол нэлээд хүнд шалгууртай. Тэмний охин хичээсэн өдөр шөнөгүй одоо хичээлээ бэлдэж одоо хичээсний хүчинд тэр том одоо зэргийг одоо зэрэгтэйгээр төгссөн дөө. Үнэхээр сайхан мэргэжил эзэмшсэн байлаа. Танай гэр бүлч бас сүр хөвгтүүдтэй их сайхан боловсрал олгож чадсан байна. Өнөөдөр гавьяа нь бол одоо ингээд гараад явж штэ. Тэгээ дэлхийн гоо бүсгүйчүүд 130 гаруй одоо бүсгүйчүүдтэй хамт нэг доор байрлахад одоо хил усны тал дээр яаж ийн ер нь асуудал баг байгаа хаа. Ер нь аав ээжтэй юу гэж ярьж байгаа юм? Тий, ер нь бол миний охин одоо хил усны тал дээр бол ер нь бол айгүй тийм цэвэрхэн одоо нэг бритиш хэл гэж байдсан шүү дээ. Яг англид нь сурсан болохоор тийм Америк англи хэл, бритиш англи хэл гэж ярьдэн шүү дээ. Тэгэхээр яг англид нь сурсан болохоор айгүй тийм цэвэр одоо яг англиар ярьдсан байлээ. Тэгээд ямар ч байсан тэнд бол хэлээр бол гологдохгүй байгаа. Тэгээд дээр нь өөрөө одоо 10 жил байхын одоо орос хэлтэй байсан. Тэгээд одоо өрөөндөө оростой, украинтай байгаа. Тэгээд эднэртэйгээ дандаа орсоор ярьдаг тийм ээ. Ер нь бол одоо тэгэл
тэр талаар ямар ч тийм одоо асуудалгүй байгаа хэлний талаар бол тийм. Би харин бодчихлоо инхчин мисс спорт шалгуурын төрөлд шилдэг 8-д багтлаа гэдэг энэ сайхан мэдээг сонсоод за ерөнхийдөө мисс спортын төрөлд бол инхчинд их ойр ойж магадгүй юм аа. Яг тэгэхээр аав нь бол уулын спортын мастер хүн байгаа. Тэгэхээр багаасаа спорттой их ойр өссөн хүүхэд юм болов уу гэж харж ирсэн. Тийм миний охин чи ер нь бол айгүй тийм бас одоо мэдлэг боловсролоо дээшлүүлэхийн хажуугаар одоо өөрөө бас биеийн төвийн спортоор хичээлдэг тийм ээ. Тэгээ йог хийдэг, бясалгал хийдэг. За ууланд одоо очиж одоо нарнаас одоо энерги авах бясалгал хийн. Тэгээд одоо янз бүрийн одоо бас биеийн төвийн одоо усан цэлтийн одоо дугууланд явах тийм ээ, валиатаар хичээлэх гээл одоо гүүж харих, ууланд алхах гээд ер нь аюу тийм спортлог, эрүүл тийм амьдралыг бас хүсдэг. Өөрийнх нь мэргэжлэн ч гэсэн одоо өөрийнх нь ер нь одоо хийж байгаа бүх юм л ердөөсөө хүн байгаль хоёрын хооронд холбоог л одоо энэ миний охины одоо дэлхийн миссийн тэмцээнд оролцож байгаа энэ явдал нь бол бас л их утга учиртай. Өөрөө ер нь эртнээс төлөвлөсөн ийм юм байна. Тэгээд өөрөө одоо оюутан байхдаа сурч байхдаа л одоо энд нэг Эден дизайн гэдэг одоо интерьер дизайнерын компани байгуулж явсан. Тэгээ сая сургуулаа төгсөж ирэнгуутаа тэр компани үргэлжлүүл ажиллаад олон улсын баг бүрдүүлээд тийм ээ. Англи архитектор, Итали дизайнер, тэгээ Монгол ийм дизайнеруудын нийлсэн юм одоо олон улсын баг бүрдүүлээ. Тэгээ Эден дизайн компани одоо янз бүрийн одоо жижиг том тийм төслүүд дээр бас ажиллаад ингээд явж байгаа. Тэгээд өөрөө бол ер нь бол одоо ингээд хүний одоо интерьер дизайн гэдэг бол хүний одоо ердөөсөө л одоо эрүүл одоо тийм одоо амар тайван байдал амьдрах тийм ээ хүн тэр нөхцөлийг л хангаж байдаг учраас миний охин ер нь тэрийг бол хүний одоо нэг эрүүл мэнд тал руу тэгээд одоо нэг Монгол одоо ахуй соёл одоо Монголын одоо түүх соёл гэдэг бол агуу шүү дээ тийм тэр одоо хээ уугалц одоо тэр одоо Монгол одоо юунуудыг одоо түүх соёлоо шингээсэн тийм одоо бүтээлүүдийг бас гаргаж ирэх тэгээд тэрнгүүрээ одоо миний охин Дэлхийн нийтэд одоо тулгамдж байгаа тийм Дэлхийн нийтэд тулгамдж байгаа одоо хөрсний бохирдол одоо тийм ээ энэ бол одоо Дэлхийн нийтэд дээр нь одоо манай Монгол тулгамдж байгаа бас нэг одоо асуудал энийг одоо Дэлхийн миссийн тэмцээнд одоо орох зорилго нь бол ердөөсөө Дэлхийн нийтэд хүргэж одоо энэ төслөөрөө хэрвээ төрүүлвэл энэ төсөл нь одоо Монголд хэрэгжих ийм одоо зорилготой тэгээд энэ төсөл нь ямар учиртай юм гэхээр одоо хөрсний бохирдол гэхлээр одоо манайханд бүгд мэдчихлээ байгаа тийм бид нар одоо нийслэлтэй л их чинь одоо гэр орол гэж байна тийм ээ гэр оролд одоо бид нар яаж байгаа вэ тийм тэр одоо хүнд нөхцөл одоо ингээ хүүтэн өвлийн цагт болцсон байхад тэр одоо эмэгтэйчүүд хүүхдүүд тэр одоо хүүтэнд тийм ээ тэр одоо гадаа одоо ингээд хөлдөө нойтын юм дээр ингээ бидсэн гэдэг бол хүний одоо сэтгэл зүйд хүртэл тэр жоохон охины хүртэл сэтгэл зүйд хүртэл нөлөөлдөг айгүй тийм одоо юм байдсан байна л да. Тэгээ энэ дээр миний охин бол ер нь бол сэтгэл зовж явдаг. Тэгээ өөрөө бас мэрэгжлэрээ тийм энийг одоо бас ингээд мэрэгжлийнхаа дагуу энийг одоо бас төслөө хийгээд энгээр бас төрүүлчихвэл бас одоо ингээд Монголдо тэр төслийг хөрөнгө оруулалтыг оруулж ирэх ийм одоо бас том төлөвлөгөөтэй тэрнгээр төрүүлэх гэсэн тийм бодолтой. Мисс спорт гэдэг шалгаруулалт дотор ер нь ямар үзүүлэлт багтсан юм болов? Тий энэ болохоор одоо юу гэдэг юм бэ? Дөрвөн одоо төрөл байд юм байна. Нэг юу болохоор усан цэлт байгаа. За. Тий усан цэлт байгаа. За дээр нь гүйлт байгаа. За тэгээд гидсний таталт байгаа. За тэгээд дэс тий ингээд тоглох ийм дөрвөн төрлөөр эднэрийн одоо нийлбэрээр нь яагаад тэгээд одоо шалгаруулад дэс бол их ойрхон санагдаж байна. Ер нь бол Монгол хүүхдүүд, Монгол охтууд бол багасаа дээр өсөрч тоглодог штэ. Усанд ер нь хэдэн оноос хойш сэлж эхэлсэн. Усан цэлтийг бол миний охин тэгээд усан бассейн мэсээ. Монголд чи ер нь усан бассейн их ховор штэ. Тэгээд усан цэлт. Тэгэхэд бол гадаадын тэр улсууд бол ер нь хаас айгүй ердөөсөө усан бассейн бол бүр цэцэрлэгээс нь ахуулаад хүүхдэд одоо бараг төрөнгүүт нь л усан бассейнд ингэж хүүхдийг шууд усанд ингэж одоо биеийн дасгаж ингэж яадаг. Ер нь усан цэлээс орцсон ийм мундаг улсуудтай усан цэлтээр өршлөн гэдэг бол миний охины хувьд бол бас нэлээд хүнд даваа байсан. Гэхдээ миний охин усан цэлж исэн өөрийнх нь одоо бас нэг одоо бас монгол хүний одоо ирч чадал одоо байна тийм ээ. Тэсвэр төвчээр байна. Тэрийгээ тэгээ гаргаад хамгийн юм шахаад миний охин бол ямар ч байсан шилдэг 8-д орч чадлаа. Тэгээ дээсийг гүйлтийн төрөл бол асуудалгүй байлгүй дээ. Тэгээ гүйлт миний охин ч одоо хүүхд байхын баг байхын л одоо гүйж харяаж явдаг ийм хурдтай ийм охин байсан. Тэгээд тэн дээр бол одоо бас нэлээд өндөр амжилт үзүүлсэн мөлий. За ингээд шилдэг 8 шалгарсан байна гэдэг бол бас их том амжилт. Тэгээ хамгийн гол нь дэлхийн миссийг шалгаруулахын тулд 5 гол үндсэн шалгуур үзүүлэлт байдаг юм байна. Тэгээд энэ 5 гол шалгуур үзүүлэлтэд гарч ирэхийн тулд цойлж гарч ирэхийн тулд бас монголчуудын монгол түмний санал асуулга идэх оролцоо маш их чухал байгаа. Тэгээд мультимедиа төрөлд өнөөдрийн байдлаар инх чи ямар шоу үзүүлэлттэй явж байна? Тий одоо ер нь бол мультимедиа төрөлдөө бол миний охин бол одоо нэгт явж байгаа. Mobstar-аар нэгт явж байна. Гар утсан дээр Mobstar гэсэн аппликейшнийг суулгаад тэгээд тэндээсээ одоо нэг оролцож байгаа одоо мисс бүсгүйгээ тийм ээ одоо лайк дарж
одоо дэмжиж тэгээ бас комент бичих тийм ийм одоо дэмжлэг байгаа. Тэгээд ер нь бол нэг хүний дэмжлэг гэхэд л маш их чухал байгаа. Тийм учраас ердөөсөө энэ бол хамгийн чухал одоо үзүүлэлт. Тэгээд одоо дэлхийн нийт одоо бас технологи хөгжихийн хэрээр одоо энэ одоо шүүлтүүр нь одоо бүр юм болсонгуй болоод байна л да. Тэнд зүгээр нь хэдхэн шүүгч суугаа шүүх биш. Энийг бүр дэлхийн нийтээр шүүж байна. Хүн болгоны оролцоог оролцуулж байна. Энэ бол бас нэг давуу тал байгаа. Тэгээ энэ дээр бол одоо манай монголчууд бол айгүй итгэвтэй, мундаг хүмүүс ээ. Би бол монголчуудаар их бахархдаг. Тэгээ үнэхээр одоо 3 сая хүн амтаа мөртлөө одоо мультимедиа төрөлтэй одоо мобстар дээр одоо тэргүүн байр эзлээд ингэ явж байна. Сая нэг жил бас баяр цэцэг мессийнхаа амжилтыг дурдах хэрэгтэй тийм ээ. Тий, тэгэлгүй яах вэ? Баяр цэцэг маань одоо үнэхээр юм болон сүлтэй, мундаг охин байгаа. Ингээ сүүлийн үед одоо энэ Дэлхийн миссийн тэмцээнд, миссийн тэмцээнд орж байгаа энэ одоо монгол охтууд маань үнэхээр одоо бас шижигнсэн сайхан юм мэдлэг боловсралтай, юм авьяастай, мундаг охтууд орж байна. Энэ бол одоо үнэхээр одоо монгол орноо маш том сурталчилгаа хийж байгаа. Монгол гэдгийг одоо дэлхийн нийтэд үнэхээр одоо харуулж чадж байгаа. Тэгээ би бол Дэлхийн оролцогчд бол их баярлж явдаг. Үнэхээр болгон сүлтэй. Мультимедиа гэдэг дотор чинь бас YouTube-ийн хандлт бас явж байгаа юм шүү дээ. Тий, YouTube. Тэрэн дээр ямар шохон үзүүлэлт. YouTube дээр 2-т яваа. Тэгээд miss.com дээр 3-т яваа. Тэгээд мультимедиа дээр төрүүлж яваа. Тэгээд ер нь бол их ойрхон яваад байгаа. Тэгээд сая нэг хэсэг бол мультимедиа дээр бол одоо Мексиктэй урт хойно орол ингээл нэлээд үзлээ. Өглөө усаад ирэхэд нэг Мексикийн төрүүлсэн, шөндөө төрүүлсэн байдаг. Тэгэл өдөр нь болохоор одоо ингээл ингчин төрүүлээд ингээл урт хойно ороод тэгээд Мексик ус чи хэдэн сая хүн амтай байлээ? 117 билүү тийм ээ? Тийм олон сая хүн амтай ихэд өнөөдөр монголчууд үнэхээр мундаг байгаа. Би бол монголчуудаар их бахархаж байгаа. Тэгээд үнэхээр одоо миний охины төлөө саналаа өгж байгаа хүн болгонд би бол маш их баярлж байгаа. Тэгээд үнэхээр санал асуулга бол энэ сарын 18 буюу Дэлхийн мисс болох өдөр хүртэл явагдахаар байгаа тийм ээ. Тий, одоо ердөөсөө бараг 7 хүрэхгүй хугацаа үлдлээ. Маш бага хугацаа үлдлээ. Тэгээд энэ хугацаанд бол одоо хэдүүлээ бол нэлээд үр ашигтай одоо хүн болгоныг одоо татаж амжаагүй улсууд одоо мультимедиагаа одоо тийм ээ аппликейшнийг татж аваад тийм ээ мобстарыг татж аваад тэгээд miss.world.com гэж байгаа. Тэр лөө ороод тэгээд miss world одоо дундуура зураас тэгээд Монголиа гэж байгаа. Тэр мэрлөө ингээд ороод үзвэл тэн дээр одоо бүх юмнууд нь байгаа. Тэн дээр одоо хүн болгон нэг санал өгөх эрхтэй байгаа. Тэгэхээр одоо үнэхээр одоо монголчууд байна одоо Дэлхийн мисстэй болъё гэж бодож байгаа бол одоо хүн болгонд одоо тэн дээр саналаа өгөөсөө л гэж бодож байна. Энэ бол одоо монгол хүний одоо бас нэг тийм ээ эх орноо гэсэн сэтгэлтэй хүн болгоны л одоо үүрэг хариуцлага юм болоо одоо тэгээд охиноос минь шалтгааллах зүйлийг бол охин маань үнэхээр одоо 100% аюул сайн биелүүлж байгаа. Тийм учраас одоо эх орн ард түмэн одоо монголчууд маань одоо дэмжиж өгвөл үнэхээр одоо гарахад маш ойрхон байна. Үнэхээр одоо тэр Дэлхийн миссийн титэм бол үнэхээр ойрхон байна гэж хэлмээр байна. Үнэхээр сайхан сонсогч байна. Та бүхэн одоо Дэлхийн мисс тэмцээнийг энэ Монголоос үзэх үү? Ер нь очих санаа энэ ойрхон байгаа учраас. Тийм, тэгээд ер нь бол очих санаа байна. Тэгээд охин маань одоо тэнд одоо бас оройн одоо хүлээ авалт маалт болно гэсэн. Тэгээд одоо гэр бүлийнх нь одоо энд итгэгч одоо улсууд нь тэнд хүлээ авалтанд нь орд юм билээ. Тэгээд тэр мэрэндний ах ер нь бол очих санаа байгаа. Охин маань ч гэсэн ирээрээ гэсэн тийм юу байгаа. Тэгээд хэрвээ одоо ирэхгүй бол тэгээд очиж амжихгүй бол одоо бас эндээ дэмжээсэн юм да. Тэгэхээр үзэгчтэй хэлэхэд Дэлхийн мисс тэмцээнийг манай MSL үзвэл албан ёсны эрхтэйгээр шууд амжуулан үзүүлнэ. 11-р сарын 18-ны Монголын цагаар 18:30 минут орчимд юм байлаа шүү дээ. Тэгэхээр яг энэ цаг үед та бүхэн сувгаа MSL үзээр тааруулаарай. Би та бүхэндээ Монголын гоо бүсгүй, Дэлхийн миссүүдтэй гоо бүсгүйчүүдтэй хэрхэн яаж уралдаж ямар амжилт үзүүлэх нэ гэдгийг газар дээрээс нь шууд амжуулан үзүүлэх болно. Тэгээд энэ Дэлхийн миссийн тухайд эргээд та бүхэндээ бас мэдээлэл болгон хүрэхэд 5 төрөл гэж хэлсэн байгаа. Тэгээд энэ 5 төрөл дотор бол зориг бүхий гоо сайхан, гоо үзэсгэлэн гэдэг нэг юм төрөл бол явж байгаа. Тэгээд Монгол улсаа төлөөлөн оролцож байгаа Энхжингийн тухайд бол ерөнхийдөө гол анхаарлаа бол энэ тал руугаа хандуулж байгаа юм байлээ. Яагаад заавал ийшээ гэж хэлүүлсэн юм бол? Тий, яг хөө зөвөр миний охины би түрүүн зах зохиосон дурдлаа тийм ээ өөрийнхөө одоо мэрэгчлэлтэй холбож тийм ээ интерьер дизайнерийнхаа тэгээ өөрөө эмэгтэй хүн тийм учраас одоо бас энэ одоо дэлхийн нийтэд толгомдож байгаа ялангуяа манай Монгол улсад толгомдож байгаа энэ хөрсний бохирдол гэдэг. Хөрсний бохирдол гэж ярихлаар тийм ээ хөрсний бохирдол ярингуут доор нь ус үйж яадаг. Усны бохирдол ярина. Дээр нь бас агаар гэж одоо ингээд эдгээр чинь бүгд амин чухал холбоотой. Тэгээ миний охины хийж байгаа бүх юм ердөөсөө л хүн байгаль хоёрыг холбосон ийм л юм байгаа байхгүй. Одоо тэр видео танилцуулга гэх чинь ердөөсөө л одоо хүн байгаль хоёрын хоорондын одоо юу харуулсан тийм танилцуулга Монгол орноос урьдчилсан тийм танилцуулга. Тэр танилцуулга нь видео танилцуулга нь бас л одоо энэ мисс ворлдоор одоо нэлээд шууган тарьж байгаа. Тэр нь одоо тэр дэлхийн одоо миссийн одоо холбооны тэргүүн хатагта миний охины тэр видео бичлэгийг үзээд нэлээд одоо тийм ач холбогдол өгж бүр амжилан одоо үнэхээр үлгэрийн юм шиг сайхан гоё болсон байна гэдээ бүр
тэгж баяр хүргэсэн байсан онцолж. Тэгээд үнэхээр хийж байгаа бүх юм нь одоо урлагийн төрөл одоо миссийн одоо авиасын төрөл гэхэд миний охин бүжиг Монгол орныхаа Монгол бүжгийг одоо бүжиглэхийн хажуугаар одоо хүн байгалийн харьцааг одоо бас тэр одоо авьяасаар харуулж байна. Тэгээ хийж байгаа юм болгоно ердөөсөө л хүн байгальтай холбоотой ийм юм байгаа. Тэгээд тэр төсөл нь бол айгүй тийм чухал өөрийнхний мэрэгчлэлтэй холбоотой. Тэгээд энэ гэр ороолын одоо нойлын асуудал бохирдолтой энийг одоо бас шийдчих. Өөрийнхөө мэрэгжлийн дагуу одоо бас интерьер загварыг яагаад ямар эко төгшөнд ямар одоо хямд зардлаар яаж шийдэх тэр юм нь бол миний охин бас нэлээд дээрээс одоо ингээ хийгээд эхэлж ийсэн. Тэгээд Атмор компанитай хамтарч миний охин бас тэрийг хийж байгаа. Тэгээд тэр төслөөр бол ер нь бол нэлээд тэнд бол гадных нь бол нэлээд сонирхож байгаа тэр төслийн тийм учраас тэр төслөөр бол ер нь төрүүлэх зорилготой байгаа. Хэрвээ тэр төслөөрөө төрүүллээ гэж үзвэл шууд топ 5 руу ороод ирнэ. Тэгэхээр бол ер нь айгүй тийм чухал үзүүлэлт байгаа. Медиа төрөл дээр бас 1-2 дээр л яваад байна. За энэ төрөлдөө төрүүлчих юм бол ер нь тэгээд найдлага монголчууд бол дэлхийн мистэй болчих гээд байна тийм ээ. Тийм топ 20 руу орно. Тэгээд өшөө цаашаа явах гээ. Тэгээд миний охины одоо үзүүлж байгаа амжилтууд нь ер нь дандаа гайгүй яваад байгаа. Тэгээд ерөнхийн нийлбэр дүнгээр ингээ харьцуулаад үзвэл тэгээд нэлээд дэшегээ явчих юм дүр зураг харагдаад байгаа юм л да. Тэгээд одоо бидний энэ боломжийг л одоо монголчууд маань бүгд ашиглаад тийм ээ монголчууд эвтэй байхдаа ямар хүчтэй байдаг вүлээ тийм ээ. Тийм учраас одоо хүн болгоныг л одоо зүрх сэтгэлтэй хүн болгоныг л одоо бүгд л одоо гар утас ухаалаг гар утастай болсон. Тийм учраас тэр аппликейшнийг татж аваад ингээд яавал тэр одоо Miss World одоо дундуур зураас Монголиа гэсэн тэр лөө оронгууд одоо заавар зөвлөгөө яаж татж авдгийг бүх юм л байгаа. Тэгээд үнэхээр би бол монголчуудаараа бахархаж байна. Үнэхээр Монгол одоо гэдэг бол үнэхээр агуу гардам. Тэгээд одоо 3 настай жоохон бяцхан охиноос ахвал 80 настай хогшин хүртэл ингээд дэмжиж гэн гэдэг бол үнэхээр энэ бол зүгээр одоо мисс гэдгийг бол аюу том утгаар нь олж харах хэрэгтэй юм байгаа юм л да. Үнэхээр одоо Монгол орно маш том сурталчилж байна. 3 одоо сая одоо монголчуудтай одоо бас энэ одоо дэлхийн миссийн тэмцээнийг шууд ингэж дамжуулахаар одоо эрхийн одоо ингэж авсан одоо энэ MNC телевиз болон Max Group-ийн хамт олондоо бас баярлж байгаа. Тэгээд дээр нь одоо Miss World Mongolia-гийн одоо энийг зохион байгуулсан хүн болгонд би маш их баярлж байгаа. Тэгээд одоо та бүхэндээ одоо үнэхээр одоо бас цаашдын ажил үйлснүүд өргөлж өөдрөг бүтэмжтэй байх болтугай. Тэгээ юу сонс 9 цагаан өснө биелэх болтугай гэж хэлсэн ерөөё. Тэгэхээр хэрвээ зорилго бүхий гоо үзэгсэлэн шалгуурт ингчин төрүүлж чадах юм бол төслийнхаа санхүүжилтийг л олчих юм байна шүү дээ. Тий, тэр ер нь бол төслийн санхүүжилт нь хөрөнгө санхүү нь бол ороод ирэх юм байна. Тэгээл одоо үнэхээр одоо монголчуудын одоо хүсэн хүлээдэг монголчуудын хүсэж байгаа одоо энэ гэр хорооллын асуудлыг тийм ээ шийдэхэд бол одоо нэлээд том хөрөнгө оруулалт орж ирэх болоо гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол энэ дэлхийн миссийн тэмцээний гол зорилго бол ердөөсөө тэр юм байлээ. Тий. Би тантай ярилцаж сууж байсан чинь ингчин ер нь бол одоо энэ шторк телевизээр гарч байгааг харахаар их тийм нүд сайтай том нүдтэй хүн шүү дээ. Тэгээ ер нь аавын нүд байна уу да? Ер нь аавын байгаа хаа. Адилхан. Ах нь одоо юу гэдгийг? Ах нь одоо бас одоо миний хүүч одоо бас л одоо спортлог юм хүн байдаг. Бас спортын мастер юм, снукер бильярдын спортын мастер юм хүн байдаг. Одоохондоо бол гэр зураал байгаа та. Тэгэд саний автод очичихсан байгаа гоо бүсгүүчүүдтэйгээ ер нь хэр найзалж байна гэн ямар шуухан байна гэж байна. Тий, ер нь бол миний охин чинь айгүй тийм нийтч тийм хүн л дээ. Тэгээд очиод их хүмүүсийн харьцаж байгаа. Тэгээд айгүй олон найзтай болсон. Тэгээд хүн болгон одоо миний охинтой бол ер нь их тийм сайхан ойр дотно ийм одоо сайхан нөхөрлөл үүссэн гэсэн. Тэгээд ялангуяа тэгэл тэр Орос маршруттай их найз байгаа юм шиг л Оросын мисс, Украины мисс эдэртэй. Тийм. Ер нь дэлхийн мисс гэдэг ойлголтыг бид нар сайхан бие хаатай, үзэсгэлэнтэй, царайтай байх ёстой л гэж боддог байсан бол энэ ойлголт бол одоо үед эрс өөрчлөгдсөн байна гэдгийг л өнөөдрийн энэ үйл явц харуулад байна шүү дээ. Нөгөө талдаа ингчин өөрөө их аяаслаг, боловсрал өндөртэй чинь аяаслагч. Энэ дэлхийн бүжгийн тэмцээнийг нь гоцлохоор болсон байл шүү дээ. Яа тийм. Энэ бол эрдээсээ бас айгүй том амжилт байхгүй. Одоо тэр одоо 18-ны өдөр одоо финалийн үйл ажиллагаан дээр одоо 3 тэрбум гаруй хүн үздэг ийм сонирхолтой эрдээс хүн болгоны одоо сонирхдаг ийм нэвтрүүлэг. Тэн дээр одоо Монгол охин тийм ээ одоо жалам харынхаа аян дээр одоо дэлхийн нийтэм тулгаж байгаа одоо хүн байгалийн харьцааг харуулсан тийм бүжгээр одоо ингэж гоцлол бүжгээр ингэж шалгарна гэдэг бол үнэхээр бас том амжилтаа. Тэгээд энэ бол үнэхээр одоо
мундаг. Тэгээ миний охин бол үнэхээр өөрөө хичээсэн. Тэгээ дээр нь одоо Сүхбаатар багш одоо бүжгийн дэглэсэн. Тэгээ одоо явахынхаа урд чинь одоо бараг нойргүй шахуу хонол бүжгээ давтсаар гал ингээл өглөө нь ингээл нисэл явж исэн. Тэгэл миний охиныг одоо энэ дэлхийн миссийн тэмцээнд ороход бол одоо Палажаас нь ахуулаад одоо ивент тэтгэж байгаа газрууд маш олон байсан. Би тэр улсууд бол үнэхээр их баярлж байгаа. Маш их баярлж байгаа. Тэгээд дэлхийн миссийн тэмцээнд явах эрхээ ингээд Монголдо шалгаруулад дэлхийн миссийн тэмцээнд орох эрхээ аваад ингээд яасан тэр өдрөөс эхлээл одоо Палажийг ойж эхэлсэн. Яг явахын өглөө нь Палажаа ингэж очиж авч ирсэн. Тэгээд маш их баярлж байгаа. Манай монголчууд ямар их авьяастай, ямар их уран байдیں۔ Тийм ээ, үнэхээр Палаж бол үнэхээр гайхалтай сайхан болсон байгаа. Тэгээд ямар ч байсан. Жалам хар бол үнэхээр сайхан бүжиг шүү. Тийм, жалам харын аян дээр тий. Хүмүүсийг байлдан дагуулж чадах. Тий, одоо тэгээ одоо ингээ удахгүй хэдхэн хоног үлдчихсэн. Сүхбаатар багшуул нэлээд дэмжсэн үү? Дэмжсэн, одоо бүжгийн дэглэсэн. Тэгэл одоо өдөр шөнөгөл одоо өөрийнхөө зав зайгаар одоо ингээл ер нь миссийн тэмцээнд ингээд яана гэдэг бол одоо миссийн тэмцээнд орж итсэн хүмүүсийн арга ирэл аягүй сайн ойлгох бах. Тэгээ энд одоо оролцож байгаа баг хамт бол энэ одоо нэг хүний ажил биш, энэ маш том юм баг ажиллаж байгаа байхгүй. Одоо ингээд дэлхийн миссийн тэмцээнд оролцож байгаа ард талд нь ажиллаж байгаа баг байгаа. Тэр нь болохоор архитекторуудын эвлэлийн холбоо гэж байдаг. Тэн дээр одоо ингээ өөрөө гаргаад өгсөн. Миний охин чинь архитекторуудын эвлэлийн холбооны гишүүн гэж явдаг. Тэгээ тэнд өөрөө гаргацсан тэнд ажлын хэсэг. Тэнд одоо ингээд монголчууд одоо үнэхээр одоо ингэчингээ Монгол одоо миссээ Монгол охиноо дэмжиж байгаа хүн болгон тэнд очиод одоо бас миссээ дэмжиж одоо тэнд одоо ингээд ажиллах тийм боломжтой. Тэнд бол орой болгон залуучууд, оюутнууд хүн болго очиж дэмжиж байгаа. Тийм. Их сайхан. За баярлалаа. За анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. 7 хоногийн онцлогийн ярилцлагын нэвтрүүлэг энэ удаад Дэлхийн мисс 2017 тэмцээнд эх орноо төлөөлөн оролцож байгаа гоо бүсгүй Энхжингийн аав Монгол улсын гавьяат тамирчин олон улсын хэмжээний мастер Базархандын Ц.Энхжингийн ахыг нэвтрүүлэгтээ урьж оролцууллаа. Тэгээд танд маш их баярлалаа. Охинд нь амжилт хүсье. За бидний зүгээс ч гэсэн одоо Дэлхийн мисстэй холбоотой тэмцээний тухай мэдээллийг үзэгчдэд цаг алдалгүй хүргэж явах болно. Та бүхэн ч бас бид нартай хамтран ажиллах хаа гэж бодож байна. Тэгээд эцэст нь хэлэхэд одоо Тэнгэр заяат Монгол ахын дүүсээ одоо тэгээд үнэхээр одоо Дэлхийн мисстэй болцгоё гэсэн одоо энэ хөдөлгөөнийг одоо хүн болгон анги хамт олноороо сургууль одоо тэгээд одоо байгууллага хамт олон аймаг сум гэл одоо хүн болгон одоо нэг тим одоо уриалга гаргаад одоо Дэлхийн мисстэй болцгоё гэсэн одоо ийм уриалга гаргаад одоо ингээд хүн болгон дэмжээсэй л гэж би хүсэж байна. Тийм хүн болгон одоо үнэхээр одоо хүн болгоны л хүсэж байгаа зүйл байх. Тийм учраас миний охин хичээх болно. Тэгээд монголчууд эх орн сайхан дэмжээд өгөөрэй л гэж хүсэж байна та бүхнээс. Тийм хамгийн гол нь иргэд та бүхний оролцоо маш чухал байгаа. Тэгэхээр монголчууд 3 сая хүн амтай хідээч одоо тэр олон сая хүн амтай улс орны хажууд бол бид нар бас Дэлхийн мисстэй болох боломж бол ойрхон байгаа тийм учраас одоо энэ Дэлхийн миссд оролцож байгаа гоо бүсгүйгээ хэрхэн яаж дэмжих вэ гэдэг талаарх мэдээллийг нэвтрүүлгийнхаа төгсгөлд та бүхэнд өргөе. Анхаарлаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За баярлалаа.